Энэхүү Digital Nation цахим үндэстэн үзэсгэлэнгийн хамгийн гол онцлог бол гадаа зохион байгуулагчаараа онцлог байгаа. За дээрэс нь бол цар тахлын үед маш их одоо бэрхшээл дундуур хийгдэж байгаа гэдгээрээ бас онцлог байх. Гол нь бол цогц байгууллагуудад өмнөх жилүүдэд Michelle Expo-д юм одоо дотор орчинд ингээд гоё юм бүтээлч павильон хийхээр таазан тулаадч байт юм иймэрхүү байсан бол энэ жилэс бол тийм зовлон алга үнэхээр бүхэл одоо энэ оролцогч цэслэн гарах гэж байгаа байгууллагууд бол ямар ч одоо бүтээлч гоё одоо юм павильон хийхэд бол тааз тулах юм алга мэдээж аливаа зүйл давуу сул тал байгаа гадаа болж байгаа гэдгээр бол бас бороо шорооны бол асуудал байгаа гэхдээ бол яач хэлсэн дотор зохион байгуулагдаг байсан үзэсгэлэн бодвол гадаа зохион байгуулагч байгаа нь бол маш том эрх чөлөө өгч байна гэж бол харж байна. Тэгэж маань эхлээд ямархуу өнгө аястай явах уу гэсэн вайба гаргаад тэрнээс нь санаа нь гарч байгаа. А тэгэхээр энэ жилийн яг ICT Expo дээр болохоор ерөөхдөө sci-fi, high-tech технологиг харуулсан тиймэрхүү тайз зассан. А санаа нь бол ерөөхдөө эхлээд гарна дараа нь тэрнийг яаж амьдрал дээр буулгах уу, яаж хэрхэн зөв хийх үү, яг хэлбэрийнхэн даваа яаж засах уу гэдэг бүхэл тооцооллыг эхлээд 3D дээр гаргаад дараа нь болохоор тэр дэлгэцний одоо пикселүүд болон одоо тэрэн дээр контент гаруул яаж гарах уу те бүх тооцооллыг нь гаргаж өгсөн. Бидний өмнө хийжсэн гадаа шоуны тайзнуудаас ихүү тайз маань болохоор ерөөдөө хамгийн томдоо орохоор байгаа. Биомийн хувьд нийт 57 м урттай, өндрөөшөө 16.7 м өндөртэй иймэрхүү тайз байгаа. Ер нь бол ажил маань яг 8 сарын 30-наас 6-ны хооронд бараг 7-8 хоног үргэлжилсэн юм одоо угсралтын ажил. Нийт 11 хүний бүрэлдэхүүнтэй барьж угсарлаа. Тэгээ ер нь бол дандаа тоглолтын арга хэмжээнд дээр их хөшл явж исэн. Гадаа арга хэмжээнд дээр хүндрэлтэй асуудал гэвэл хамгийн түрүүнд бол салхи болон бороо байдаг л да. Тэгээд салхи ер нь бол 12 м секундээс дээшлэл ирэх юм бол бидний ажилд хамгийн том эрсдэл үүсэж байна гэсэн. Digital Nation 2021-ийнхаа тайзыг засаад эхлээд явж байгаа хугацаанд бол Улаанбаатар хотод бол газар хөдлөлт болсон. А одоо тэр зөвлөлтөнд манай одоо төв тайз маань ямар нэг асуудалгүй бас даваад гарсан байгаа. Бидний ашиглаж байгаа трос чинь Omega Trust аахгүй юу? Omega Trust, Global Trust гэдэг энэ дэлхийн брэндүүд нь болохоор ер нь 8 өртөл баалын газар хөдлөлт төсвөртэй гэж гардаг юм байлээ л дээ. Гэхдээ энэ бас харьцангуй онол болчиход байгаа. Яагаад вэ гэхээр одоо каркасны өндөр тий багны өндрөөс хамааруулаад тэр нь төсвөртэй байдал нь ондоо ондоо байх болохоор ер нь бол ян зүрлэлтэй. За энэ хүү төв тайцыг босгоход болохоор нийт яг зөвхөн энэ голын хэсэг дээр бол 650 орчим лед дэлгэцний кабинетууд оролцсон. Яг босод хэсэгтэйгээр нийлээд бол нийт 1100 орчим лед дэлгэцний кабинетууд оролцсон байгаа. BRB-ийн лед дэлгэц бол гадаа зориулттай, бороо усны хамгаалалттай, одоо ямар ч нартай дөнгөний нэвтрчлийг маш сайн харуулах гадаа зориулттай лед. Дотор лед нь бол ерөөсөө P2, P3 гэсэн хоёр нэвтрчлэлтэй. Манай байгууллагын хувьд одоо лед дэлгэцийн хамгийн сүүлийн үеийн Resolume гэдэг програмыг ашигладаг. Тэр програмын маань онцлог нь болохоор зөвхөн 4K, 8K
хамгийн том хэмжээтэй дүрснүүдийг тоглуулах чадлтай. Тоглуулж байгаа програмаас нь хамаарат дэлгэсний чанар ер нь айгүй шаардлагатай байдаг. Тэгэхээр чанартай програмаар тоглуулна гэдэг маань болохоор чанартай дүрс тоглуулж чадчихна гэсэн үг. Тайзан дээр болохоор 3D зургаасаа бодит байдал дээр илүү засахад хамгийн хүндрэлтэй хэсэг нь бол гэрлийн тавилтууд байсан. Бидэд гаднаас мэрэгжлийн гэрлийн дизайнерыг урьж авчирч бүх тавилтуудаа тавьсан байгаа. Одоо Moonhead Spot Wash болох одоо ингээд Beam гэдэг гэрэлнүүд байна. Dodge Light Spot Wash гэх зүгээр энгийн бас Beam гэрэлүүд байгаа. Дээрээс нь Paralight, тэгээд Matrix Дээрэс нь одоо Blender гэрэл, тэгээд Leden Moonhead гэдэг одоо Leden Mark-ууд ашиглаж байгаа. Нийтдээ ер нь 200 гаруй, бараг 300-аа төхөөц гэрэл ашиглаж байгаа. Манайд одоо ашиглаж байгаа гэрлүүдээс Strobe, дээрэс нь Paralight-ууд ер нь гадаа зориулалт, усны хамгаалалттай гэрлүүд гэдэг. Бус нь бол яг ингээд дотор зориулалттай гэрэл, одоо ингээд зуны хувьд ингээд бороо цаснаас хамгаалж одоо cover ашиглаад бид нэгэд бим одоо хөдөлгөөнтэй гэрлэндээ дээр нь ингээд зонтгоо цоорлуулж өгсөн байгаа. Тэр зонтгоод маань дээрээс нь бороо ороход доошоо борооны усыг нэвчүүлэхгээр гэрлээ хамгаалж гэрэл борооны үед цаадгуу тоглоно. Технолог бол бүх салбарт байдаг. Тэгээд салбар харгалзахгүй Digital Nation гэдэг энэ цахим одоо үндэстэн болохын үзэсгэлэн болол Монголын дижитал технологийн ирээдүйд бол маш том хувь нэмэр оруулна гэж бодож байна. Технологийн хөгжил бол хүүхэд залуучуудаас бол маш их амарлтай. Энэхүү хүүхэд залуучуудад итгэл найдвар, урам өгөх зорилготой энэхүү үзэсгэлэн маань зохион байгуулагдаж байгаа юм аа.